Чи тэргийн ард баасан байхаа. Хаасан тэгээд. За ашгүй. Тэгвэл одоо хоёулаа явж ажилд оръё. Ямар? Шинээр хамгаалалтын алба нээгдээд залуучуудыг ажилд авч байгаа гэж. Өөрийн өөрийгөө яа гэж байгаа тэгээ хамгаалагч гээд хамгаалалтын боли боли юу? Хамгаалалт. Хэн билээ чи? Гага. Хэн? Гага. Ургал шиг үрдийн найзтай би. Хамгаалагч хүнд байх ёстой бүхий л цаг хугацаа, бүхий л норм нормативыг ханган сурах ёстой. Та нар жинхэнэ аварга могойнууд болох ёстой. Одоо ингээд цэргүүд ингээд жагсаад зогссон байж дарга нар нэрээр нөхөр дайчдын амрыг ирээ гэх тэгэхээр цэргүүд яг юу гээд идэх юм? Юу гэж байгаа? Харин бөөнөр зэрэг нүүгэлдээд л гэл ингээд идэх юм.